их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газар 2019 оны 4 сарын 16-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн кино урлагийг дэмжих тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хилцэх хэсэх асуудлыг Улсын их хурл 2020 оны 10 сарын 8-ны өдрөөр хурлдаанаараа хилцэж анхны хилцүүлэг бэлтгүүлэхээр боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын байнгын хороон шилжүүлсэн билээ. Боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын байнгын хороо 2021 оны 6-р сарын 23-ны өдрийн хурлдаанаараа дээрх хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасан журмын дагуу явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэн танилцуулж байна. Боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын байнгын хорооны 2020 оны 01-р тогтоолоор хуулийн төслүүдийг хилцүүлэхэд бэлтгэж үүрэг бүхий ажлын хэсгийг Улсын их хурлын гишүүн Бээж Аргалмаагаар ахлуулан Улсын их хурлын гишүүн Амар Төвшин, Ануужин, Баярсайхан, Мөнхбад, Учрал нарын бүрэлдэхүүнээр байгуулан ажилуулсан бөгөөд ажлын хэсгээс хуулийн төслийн талаар гаргасан саналаа байнгын хорооны хурлаанд танилцуулсан. Байнгын хорооны хурлдаанаар хуулийн төслийг хилцэх үед Улсын их хурлын гишүүн Баатар Үлэг Монгол кино үйлдвэрийг сэргээн байгуулах асуудал ямар шатанд явж байгаа болон тус үйлдвэрийн алдагдсан газрын асуудлыг хэрхэн шийдвэрлэгдэж байгаа талаар Улсын их хурлын гишүүн Жэм Мөнхбад Улсын төсөв туссан соёлын салбарын төсвийн зарцуулахтай холбоотой журам засгийн газараа батлагдсан эсэх Монгол кино үйлдвэрийг яамны мэдэлд авч болох эсэх талаар Улсын их хурлын гишүүн Чин Зорь кино урлагийн олон нийтэд түгээхтэй холбоотой асуудал хэрхэн туссан талаар кино урлагийг дэмжих сангийн зарцуулалтыг эргэн төлөх нөхцөлийг тодорхой болгох талаар Улсын их хурлын гишүүн Мөхцэцэг Гэм Мөхцэцэг кино уран бүтээлч зохиолчийг хэрхэн дэмжиж ажиллах дэмжих талаар шинэ уран бүтээлч болон олон улсын уралдаан наадам шагнал авсан уран бүтээлчдийг дэмжих, шагнах, урамшуулахтай холбоотой заалтын талаар Улсын их хурлын гишүүн Ган Хуйг кино урлагийн зөвлөлийн үйл ажиллагааны их зүүн зохицуулалтыг дэлгэрэнгүй болгох кино түгээхэд олох орлогыг кино бүтээгч кино театрын хэрхэн зүй зохицоо хуваарлах асуудлыг хуулийн төсөс яагаад тусгаагүй талаар хууль санаачлагчаас асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хурлдаанаар ажлын хэсгээс бэлтгэсэн кино урлагийг дэмжих сангийн нийтлэг харилцааг засгийн газрын тусгай сангийн тухай хуулиар зохицуулж байсныг санхүүжилтийн бүрдүүлэлт зарцуулалтын онцлог харилцааг харгалзан кино урлагийг дэмжих тухай хуулийн төсөл тусгаж кино урлагийн дэмжих санхүүжилтийг зохицуулалтыг цогцоор шийдвэрлэх дэмжих кино урлагаар дамжуулан дэлхийн түүх өв соёлоо таниулах олон улсын түвшинд өрсөлдөх үндэсний кино урлагийг дэмжүүлэх хөгжүүлэх зорилгоор бусад орны жишиг нийцүүлэн кино бүтээх зардлыг буцаан олголтыг талаар шинээр бүлэг нэмж кино урлагийг дэмжих сан буцаан олголтын зохицуулалттай холбоотой үйл ажиллагааг зохицуулах мэрэгжлийн санал дүгнэлт гарах чиг үүрэг бүхий кино урлагийн зөвлөл түүний чиг үүрэг бүрэлдэхүүний талаар тусгаж кино урлагийн салбарын төрөөс үзүүлэх үйлчлэгээ үйл ажиллагаа цахим үйлчлэгээ нэвтрүүлэхээр зааж мэдээлэл сан бүрдүүлэх ашиглалттай холбоотой зохицуулалтыг үргэлжүүлж тусгасан зэрэг зарчмын зөрүүтэй сандын томьёолыг хурдаанд оролцсон гишүүдэд олох дэмжиж Улсын их хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Дээрх санарын томьёолоор дэмжигдсэн тохиолдолд байнгын хороо хуулийн төслүүдийн эцсийн хилцүүлгийг бэлтгэхдээ хуулийн төслийн зарим зүйл хэсэг заалт зохицуулалтын хэрэгжих боломж харилцан уялдааг хангах зорилгоор аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай гайл тарифт гайлийн албан татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай зэрэг хуулийн төслийг боловсруулж хилцүүлэх болно. Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн кино урлагийг дэмжих тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаар тус байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналд томьёолыг та бүхэн тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ кино урлагийг дэмжих тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай соёлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулиудын анхны хилцүүлгийг явуулсан талаар боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй сандын томьёолыг хилцэн шийдвэрч өгөхийг та бүхнээс хүсье. Харт авсан баярлалаа.